За, эхлэе. За, За. тэмцээн талаас хэлье. За, Увсын сайхан бүсгүй группийн 4 жилийн ой зориулсан тэмцээн амжилттай болж өндөрлөлөө. Энэ тэмцээнд анх удаага оролцоо, хүрэл медаль авсан. Маш баяртай байна. Багууд ер нь өрсөлдөөнтэй, сайн байна. Тэмцээний онцлог бас яг суглагч баг бүрддэг юм шүү дээ. Тийм. Танай баг ер нь ямар хүмүүс баг өртөө? Ер нь бол яг ямар хүмүүстэй баг болох бол гэж нэлээд хүлээлттэй байсан. Тэгээд яг 7 хоногийн өмнө бид нэр юу яагаад багийнхантайгаа танилцаад, бэлтгэл хийж эхлээд тэмцээнд оролцсон байгаа. Багийнх нь хаана хаанаас ямар хүмүүс байна? Ер нь бол бүх салбарын л хүмүүс байгаа да. За, ингээд үзэж байгаа усан сайхан бүсгүйчүүдтэй сайхан мэнд хүргэе. За. За, нийт увсынхаа эмэгтэйчүүдтэй энэ өдрийн мэндийг хүргье. За, тэгээд волейболын спортыг дэмжиж ажиллаж байгаа энэ групптэй бас баярлалаа гэж хэлмээр байна. Цааш цаашдын тэмцээнд улам идэвхтэй оролцоорой гэж уриалъя.